Хамгийн анх л ирсэн байхгүй юу? Хоёулаа чинь 30 гарчихсан хойноо уулзсан. Би ч тэгээ ганцаараа амьдарч үзэж байгаад нэг юм хүн амьтан таньж байгаад хүнтэй сууна гэдэг дээрээ нэлээд явж байгаад уулзсан. Тэгэнгүүт бид хоёрын ярьсан нэг дүрэм нь болохоор гээд одоо хүн ганцаараа авах юм бол угаасаа хангалттай сайн байгаа бол хоёулаа байвал тэрнээс илүү л ах хэвээр. Тэгээ хоёулаа байгаад ганцаараа байгаагаас тодорхой хэмжээний зарим зүйлээрээ доор л ах юм бол ганцаараа байсан дээр гэдэг бид хоёр үзэл баримталтай хоёулаа. Тэгээд тэр үзэл баримтлал нь таарсан болохоор бид хоёр ингээд юу ч хийсэн гэсэн ингээд ганцаараа байгаагаас дээр байх гэж хамт байгаа юм чинь тэрийгээ ингээд ил тод шударгаар гэх юм уу ярина гэдэг л тийм дүрмтэй эхэлсэн анхнаасаа. Тэгэл яг нэгч тийм за гэтэл Баясагийн тийм надад таалагддаггүй дээ. За гэтээ тэвччихье биш тэвчинэ гэж угаасаа байхгүй гэж бид хоёр дотроо боддог юм билээ хоёулаа. Тэгээд юу ч тэвчихгүй тэр нь онцгүй байсан яагаад тэгсэн гэнгүүт аа ингэсэн гэ зүгээр нөгөө муу хүн гэж байдаггүй гэдэг шиг ямар ч ойлголцолд хүн өөрөө муу ая гэж бодохгүй штэ. Тэгэхээр нөгөө хүндээ таалагдахгүй үйлдэл байгаа л тэрийгээ зүгээр тайлбарлаагүй ойлгоогүй зүйл л гэж байгаа гэж бид хоёр бодсон байхгүй юу. Нөө олон цаг видео кол хийсэн л үрдэн байгаа л та. Тэгээ тэрнийхээ ард гарцсан чинь одоо бид хоёр нэг ч тийм үлдээгүйгээр яг тэр өдрөө ингээд идэ бээрийн шахаж дуусан дуслаа тэрийгээ дуусгадаг. Тэрийгээ сөхөж одоогоор л ярьж үзээгүй л байна.